За, сайн байцгаана уу? За, өнөөдөр 4 сарын 25-ны өдөр. За, энэ өдөр бид бол одоо хятад хэлнийхаа location 1 гэдэг одоо энэ даалгаврыг хийх болно. За, тэгээд өнөөдөр хийх юм бол бид 10 өдрийн streak тэй болно. За, энэ маань бол 3 дасгалаас бүрдэх юм байна. За, дасгалаа хийж эхэлье. 京 Жин 京京 жин 京 жин. За, хоёр дахь нь юм шиг байна. Гурав дахь нь болохоор жин, жин гэж. 家 жа. За, гэр гэсэн үг. 高 Гао 京 жин 号市京 жин 北 бэй 北 бэй. За, эхнийх нь байна. 在 За 在 за. За, нэг дахь нь бэй 北 бэй. Home. 家家号码号码电话电话家家。你的家在美国吗？你的家在美国吗？За, чиний байшин, чиний гэр чинь 家在 在 is in, is located in 美国 Америк маа гэж. За, тэгэхээр is your is гэн, за, is your home in USA, in 美 the USA. За, the article байх юм шиг байна. In the USA. За, US. 高高市号家家。医生是北京人。医生是北京人。医生гэдэг нь医生。医 За, ингэхээр бас дуудлага нь харагдахгүй байна. Пин нь харагдахгүй. За, doctor is 京京人京 Beijing's person гэх юм байх даа. Doctor is from Beijing гэх байх. Урд талдаа article байх хэрэгтэй юм байна. The doctor нөгөө эмч. 在 За. 家 家北北忙忙за үгүй. 京 京за мэдэхгүй. 在在我的家在北京。我的家在北京。我的家在北京。My home is in Beijing. My home is in Beijing. За, зөв байна. 京 京 жин энэ доор байна. 在在北北怎怎家家老师不在家。老師不在家。老師багш不在 is not located. Тэгээ байхгүй байна. 在家гэртээ байхгүй байна. The teacher is not in his home гэх юм болоо. Is not home гэх юм. За, түүний байшин байшин гэхгүй юм. 我的家在北京。我的家在北京。我的家在北京. 北京гээд нэг юм танд тэтрээд 我的家在北京。他们在英国吗？他们在英国吗？Тэгэхээр тэд нар Англид байна уу гэж. Are they in England? In the UK. 他的家在中国。他的家在中国。他的гэхээр his home is in China. 北京在中国。北京在中国。Beijing is in China. 医生是北京人。医生是北京人。The doctor түрүүний алдсан үг байна. The doctor is from Beijing. 老师不在家。老师不在家。The teacher is not in home. Not home. 他们在英国吗？他们在英国吗？Are they in the UK? 老师不在家。老师不在家。The teacher is not home. За, ингээд эхний дасгалыг амжилттай хийлээ. За, ингээд 10 өдрийн streak тэй болсон. Оо, би сурталчилгаан дээр дарчихсан. За, энэ ингээд 10 өдрийн streak тэй болсон. За, location-ы 2 дугаар дасгал. Duolingo, Facebook. 约约 约 约约约约 约гэж юм. За, 3 дахь нь юм болов уу? 扭 За, тийм байна. 扭 扭扭扭 扭гэдэг нь хоёр дахь нь юм шиг. За, зөв байна. 他 他 师 师 扭 扭 гурав дахь нь 港港 港. За, мөн гурав дахь нь 儿 R 儿 R 约 扭勾扭他约约 乡乡 乡乡 乡. За, нэг дахь нь 纽约在美国。 纽约 约 Аа, Нью Йорк. За, тэгэхээр New York is in the US. За, зөв байна. За, 乡гэдэг нь 乡。 乡。他在哪儿？他在哪儿？儿 Where? 哪 Where? За, ер нь нийлээд л хаана л гэсэн үг юм байна. Where is she? За, where is 你的 she? 香港电话号码是多少？ US keyboard. Аа, энэ чинь Испани болчоод асуултын тэмдэг сая бичсэн чинь болохгүй байсан. Испани болчихсон байсан байна. За, 你的香。 чиний 你的香港电话号码是多少？ Аа, чиний Хонконгийн утасны дугаар 号是多 хэд вэ? How many вэ? Хэд юм бэ? Тэгэхээр одоо тэгээд л 9 тэрбум 900 гэл явах нь л да, Mobicom шиг дугаартай л. За, 你的 what is. За, нэг харуулч, what is your Hong Kong's phone number? What's your Hong Kong? А, зүгээр Hong Kong phone number гэх юм. За, possessive-ийг илүү авсан байна. 而 R 儿 R 纽 扭 港 港. А, энэ биш. 约 约 约 乡 乡. За, 港 马 马 港 港 约 约 юу илүү нюэ илүү? 约 А, юэ энэ юм байна. 港 港 儿 R 纽 扭 乡 乡。你的家在哪儿？你的在你的家在哪儿？ Where is your home? 纽约在美国。纽约在美国。 纽约啊，你纽约。За, зөв боллоо. 在美國。他的家在香港哪儿？香港。香港。А, 香港гэдэг нь Хонг Конг юм шүү дээ. Хонг Конг биш, 香港гэж. 他的家在香港哪儿？他的他的港。他的家在在香在 음. За, тэгэхээр where is his Hong Kong home гээд үзье. Where in Hong Kong is his home? Where in Hong Kong is his home гэж 老师的家在香港。老師的家在香港。香港гэдэг нь Hong Kong гэж байгаа. За, the teacher's home is in Hong Kong. 我们的家在纽约。我們гэхээр our home is in 我們的家在紐約。紐約 in New York. 你的香港電話號碼是多少？За, энэ түрүүний алдсан асуулт байна. За, чиний Хонг Конгийн утасны дугаар хэд вэ? What is your Hong Kong phone number? Hong Kong гэдээ алдсан. 他的家在香港哪兒？那他的家在香港啊。Where is his home in? 他的家在香港哪兒？香港，香港Hong Kong, Hong Kong. За, ингээд хоёр дахь нь амжилттай боллоо. За, одоо гурав дахьыг хийчих юм бол нэгдүгээр түвшнийг нь амжилттай хангана. Location 1. 蹲。蹲。蹲。蹲。蹲。台。За. 台。台. За, хоёр дахь нь 蹲。蹲. 輪。輪. За, гурав дахь нь юм шиг байна. 弯。弯. Нэг дахь нь When. 往。往。港。湾。湾。住。就。就。我們的家在台灣。啊，台灣гээд. 灣。台。За, 我們гэхээр бидний our home is in Taiwan. За. 住。住。你們住在中國哪兒？住гэдэг нь юу гэсэн үг гэхээр live in. А, do you live in China? А, where do you live in? Where? А, Хятадын хаана амьдардаг вэ гэж юм шиг. Where do you live in China штэ. 倫敦在英國。 Where in China do you live гэж асуух юм байна. 倫敦在英國. За, London is in England. Is in the UK гэж болох юм байна. Тай. 台. Тай. Тайван гэдгийн тай. 敦. Дүн, а, Лондон юм байна. Лондоны дүн. За, Лондоны дүн. 倫. Лүн. 台. Тайван. 住. 住. Амьдрах. 灣. Вэн. За, лүн. Тайван. 敦. 敦. Энэ дүн. 們. Мэн. 倫. Лүн. За, энэ нь болохоор Лондоны Лондон юм байна. 倫。 Лүн. 倫. Лүн. 灣. Ван. 敦. Дүн. Лондон. 住 住. За 住гэдэг нь хаан гэдэг ханзтай ёстой юм байна. 台王老师住在伦敦哪儿？ Аа энэ одоо ингээд where in London эсвэл where in Taiwan гэж асуултаа явбал их амар юм байна. Бичиж явахад хариулахад where 王老师住在伦敦哪儿？ London, where in London do does teacher Wang live? Тэр одоо ингэх нь байна. Эхлээд нөгөө where in London гэснийхаа дараа does teacher Wang live гэх юм бол 王老师住在伦敦哪哪儿？他们住在哪儿？他们住在哪儿？他們гэхээр тэд нар хаана амьдардаг вэ гэж байна. За дээшлүүлээд 他們住在哪儿？他們住在哪儿？你的老师住在台湾吗？啊，你的老師住在台灣嗎？住在啊，Does your teacher live in？你的老師住在台灣嗎？你的老師住在台灣嗎？啊，台灣。За, does your teacher live in Taiwan? За зөв байна. 他住在台灣。他住在台灣. He биш эмэгтэй та болохоор she lives in Taiwan. 我的學生住在倫敦。我的學生住在倫敦. Тэгэхээр миний оюутан my student lives in London. 你們住在中國哪兒？你們住在中國哪兒？中國哪兒гэдэг нь Хятадын хаана гэж байгаа. Тэгэхээр where in China 你們 do you live? За зөв байна. Where in China do you live? Where do you live in China? Okay. За ингээд за location 1-ийн level 1-ийг амжилттай дүүргэлээ. За дараагийнх нь phrases 1, family 1 нээгдэж байна.